Тэгэхээр баан багийн максим бүгдээр ирээд байна. Одоо ингээд өсөлтөө бидсэн чинь 14 км-ийн санаас татаж авч чадахгүй гэж зам боогдчихсан. Хамгийн өндөртэй асуудал бол одоо ингээд энэ цанаатын цасуурууд үсэн дээрээ болсон. Үсэн дээрээ цасуурууд өнцөндөө ингээд багт одоо тэмц шиг болсон байна. Ингээд мал бичих боломжгүй. Өсөлтөө хомос яатчгүй нь бол одоо байгалийн давцгүй хүчин зүйл бий болсон байгаа учраас одоо та бүхэн одоо ойролцоо ингээд битүү захстаа дээрээс нь ингээд гэсэн одоо дагтаршаад хөдөлсөн энэ дээр одоо мал бичих ямар ч боломжгүй. Тэгээд энийг бол нөгөө одоо дүүрэн нөгөө жууд гэж яриад шилэн жууд гэж ярьж байгаа чинь хүмүүс төдсөн учраас явах боломжгүй. Энэ одоо хүндэр бэрхшээл болон зөвхөн болчих. Өдөөний одоо ард үлдэх юм өндөр хэрэгшээ туулах ёстой жоохон гэсэн. Бачтын одоо амьдралыг бид өөрсдийнхөө хоцорын амьдралаас салгаж болох төсөөлөх ямар ч боломжгүй. Бидний өдөр тутмын мах махан хэрэглээ, сүү, цагаан идэ цаашлаад одоо энэ байгалийн гаралтай бүтээгдэхүүнүүдийг чинь бидэнд хүргэж байгаа хүмүүсийн ард ямар их өндөр хэрэгшээл байдгийг юуг туулж байж энэ малчт маань бидний нөгөө шимт хийжэл авдаг мах сүү бүтээгдэхүүнүүдийн үлдэм байгаа гэдгээрээс бас сайн мэдчихэ. Малчид бас боломж байгаа асуудлын нотор нүүдэл бэлчээрийн асуудал байна. Нотроор малчид маань сум багаа дамжаад явж байна. Тэгээ би малчтай сум багийн аймаг орнотгийн иргэдтэй бас уриалж байна. Энэ хүндрэлийг бид хамтдаа ивээр хичээл зүтгэлээ харилцан ойлголцоор хамтын ажиллагаагаар давж гарах ёстой. Тэгээ хаана бэлчээрийн нөөц байна тэрийгээ бид одоо хамтарч ашиглах ёстой. Тэгээ би өвнөөсөө одоо хөрөнгө мөнгөд нэгтэй эсвэл одоо хөөж туудаг. Тэгээ бид чинь нэг л их орнотой, нэг л үнэт зүйлтэй, нэг л одоо хүндрэл бэрхшээлд тулж байгаа ийм л ард түмэн. Тэгм учраас одоо аяганы ариу өдөртэй ахтны ариу жилдээ гэдэг шиг хүнд цаг үед бид эндээс сэтгэлээрээ тусалж дэмжиж ирсэн агуу тийм одоо өв боломжтой ард түмэн. Энэ жилийн үйлчлэл бол харьцангуй одоо сарын өмнө өндөрч үзсэн. Урд өмнөх хэвчлүүдтэй харьцуулахгүй өөр юм хэвчл байдал үүсчихэв. Тийм ч учраас бид одоо газар дээр олон асуудлуудыг шийдвэрлэж байна. Мал махыг одоо явуулын маягаар хот байл энэ баг сумаар нь явж худалдаа авалтыг хийх санхүүжилтийн хөнгөлтэй хөдөлгөөн шаардсан. Өвсдөжлийн нөөцийг хөнгөлтэй өнөр аймаг орнотод усын нөөцөөс асуудал газар шийдвэрлэж байна. Тэгэхээр тижээл үйлдвэрлэгч аж ахуй нэгжүүдтэйгээ хамтраад үйлдвэрийн үнээр ямар нэгэн дамжлаггүйгээр тижээлийг малчтын одоо хотны бүрд ажиллахыг зохион байгуулж байна. Энэ цаашаа үргэлжлэн одоо дөнгөж үйл одоо эс чиглэлтэй байна. Чтээ маань одоо ажил амьдрал газар дээр юуг шийдвэр болохыг ингээд шийдхийн газар дээр болохыг шийдвэр болохгүйг нь одоо бас хэцүүдлийг гаргаад ажиллаж байгаа. Тэгээд одоо засгийн газар нийт малчтайгаа Монголын ард түмэн маань ч гэсэн энэ бидний энэ үр зүйл болсон үүсэлтэй байж байгаа мэдээлэлтэйгээ бас хамт байгаа гэдэг нь хэлцэхгүй байгаа. Бүгдийг өнтөд авахын өрөөл төвшүүлээ.